Hi. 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 Hi, high five. All right, high four. Hi. Үнсье. За. Hi. Нөгөө нэг за бүгдээ суугаад нөгөө нэг тэгээд ордон руу яваад шатан дээр нь явсан чинь аймаар хөлдөө гэсэн чинь тэгээд Аа. Окей. Тэгээд аймаар гоё нөмрөтэй том. Ямар ганхан юм бэ тийм. Өөрөө бас аймаар хөөрхөн халаачтай. Яг юу яриад байгааг нь баг өөрөө нь хараад мэдэхээр шүү дээ. Цаа бугаар эхлээд тэгээд аймаар гоё палаажтай. Тэгээ мөсөн дээр Тэгэхээр чи аймаар ингээд толгой эргээд за. Хийж. За, 1 2 3 и. Яна, Frozen шүү дээ. You Game of Thrones. 3 и. Yay! Oh. Оо. Yes. За. 2 3. Мэдэхгүй би тэгж л ойлгосон шүү 3 и. Yay! Super. Хоёулаа зүгээр. Аа, цаа буга нэр гардаг шүү дээ. Нөгөө нэг юу гэдэг За, 1 2 3 и. Frozen. Яа. Би аймаар гоё хөлтэй гэж сонссон. Нэг бурхан шиг аянгийн алгатай бурхны алгатай байдаг. Дэлхийд хүмүүс аварсан тэр хор санаатаас хүмүүсийг дэлхийн хүмүүсийг авсан. Тэгээд олон найзуудтай бол газар дийлгүй байсан. Тэгээд дараа нь олон найзуудтай Энэ өрсөлдөх үү? Болчих шүү дээ. Би яах юм бэ? Йой. Кино зүгээр эхнээс нь дуустал нь ярьлаа шүү дээ. Э? Ямар кино вэ? Би одоо таахаас Нэг тэлдэг болсон чи. Юу юм болоо. Гэтэ бүгд Ямар сони тий. Аа, what? Надад юу ч сонсогдсонгүй. Энэ хүүхдийн кино юм уу? Кино. Сая юу лээ? Баахан найзуудтай байсан. Тэгээд Энэ чинь олон ангитай болохоор тоо. За, нэг чи ингэсэн үү? Тоо. Тийм. Бай. Юу юм? А, топ. Аа. Топ. 2 3 и. 3. Яа, ямар сайн юм бэ? Oh no. No. Тийм байсан юм уу? Шидэд алхаа тоор юм уу? Оо. Хоёр шидэн хүүхэд гаргаад тэр нь шууд хорон санаад барих гал яг алах гал чаддаггүй ээж аав нь хамгаалаад тэгэл ээж аав нь өнгөрөөл шууд нөгөө шидний хүүхэд нь шууд шидэн болоод шууд тэр дайсантайгаа тулалдаад Маш ойлгомжтой тайлбарлаж тий. Баахан Юу? 8 жил болоод тэгэл ашгүй нэг юм дайсангаа дарж авсан чинь нөгөөх нь амьд байж. Тэр яг хоорондоо ингэж би энд ярьж өгдөг байхгүй. Кино үзэж байгаа юм чи гоё кино. Энэ Эхний хоёр үгээс нь. Хоёр шидэн яаж хүүхэдтэй болдог лээ? Тэр шидэн. Хоёр шидэн хүүхэдтэй болоод хүүхэд нь 8 жилийн дараа дайснаа алсан чинь дайсан 8 байж чинь яаж таарах вэ? Цэнхэр өнгөтэй биш болох гэх бодвол. За, Аа бид би би. За. Harry Potter биш үү? 3 и. За, Harry Potter зүг. Тийм мэдэхгүй байна уу? Би бас мэдэхгүй байна уу? Ойлгосон бэ? Би ерөө жоохон байж чад үзсэн бол бас ойлгож шууд ойлгоо. За, Harry Potter байсан ба. Харри Поттер чи ямар хорон санаат юм уу? Үгүй, Харри Поттер хорон санаат юм шүү дээ. Хоёр шидний дундаас төрдөг гэсэн шүү дээ тэр. Аа? Юу гэж хэлсэн юм? Үргэлжлүүлж чадахгүй байна. Харри Поттер таахгүй байна гэдэг чинь юу гэсэн үг юм бэ ч дээ. Юу ч орж ирсэн юм бэ? 8 жилийн дараа ингээд буцаж эргэж гарч ирээд мэрээ тэгээ 8 жил биш байсан шүү. За, нэг баатар байдаг. Тэгээд тэр баатар нь аймар хүчтэй. Тэгээд тэр баатрынхаа зүүн гар нь ингээд зүүн гар нь нэг юм 44 хөлтэй нэг юм мөнгөн ширээг шууд ингээд зүүн гараар ингээд шууд цохиод ингээд хонхойлгочдөг. Тэгээд ингээд цохиод хонхойлгочдөг. Тэгээд ба ийм хүчтэй цээжтэй тэрийг байшин эвдлэх тийм хүчтэй цээжтэй. Бат бөх цээжтэй. Тэгээд ийм Бат бөх цээжтэй. Тэгээд тэр баатар нь ингээд морьтой, тэгээд тэр бас ийм хатантай, тэгээд тэр баатрын эсрэг тал нь нэг юм том морьтой том баатар, тэгээд тэр том муухай араатан байдаг. Тэгээд тэр гэр лүүгээ ирэхээр ингээд тэр том араатан гэр лүүгээ ингээд ирэхээр ингээд мянган шулуун ингээд тэрийг тойроод байж байдаг. Тэгээд тэр ингээд уулыг ингээд шууд ингээд морьтойгоо явахаар ингээд шууд ингээд уулыг шууд ингээд хонь шиг бутлаа, тэгээд уулыг хонь шиг тийм хонь шиг бутлана. Тэр хоёр тэгээд туулдаад Хонь шиг бутлана гэж яг яаж бутлаа? Яаж болохыг мэдэхгүй дуусчлаа. Гэхдээ сая би юу ч ойлгосон. Гэтэ за чи одоо минь тэр нь Сүмбэ юу? Монголд улсаа. Эрхийн мэргэн биш нар харваагүй. Атгаал чарм гэсэн. За чи худлаа хүний дандаа төвөрөгдөл. Монгол ямар сайн мэддэг тий. За, энэ жангар гэдэг үг. Мэдэхгүй. Жангар байлаа. Жангар уншаагүй мөө яг удлаа яриа. Уншаа. Аа. Жангар. Жангарын ном юм бэ тий туйлаа. Аа. Оо. Нөгөө муу Оо, жангарын мэдэхгүй одоо ингээд мэдэхгүй шүү дээ. Ингээ интернет дээр онгойлгох юм байна л да ёо. Гэсэр жангар гэдэг ус хамт яваад идэх юунууд нь. Тэр тэгэхдээ бараг туйлс муйлс тийм болоод нэг тийм аймар юм шүү дээ. Сонин шүү дээ. Тэгээд нэг ах дүү хоёр байдаг. Тэгээд ах нь коллежид сурдаг. Дүү нь тэгээд гэртээ робот бүтээгээд тэрүүгээр тулалдаад тэгээд ах нь болохоор робот хийдэг. Тэгээд дүү нь тэр ахыгаа сургуульд орсон. Тэгээд хийсэн юмаараа багшийг гайхшруулж чадвал тэгээд тэр сургуульд нь орно гэ. Тэгээд нэг жижигхэн робот тэгээд тэрүүгээр гоё юм хийгээд тэгээд сургуульд орох гэсэн чинь тэр газар гарах тэгээ ах нь галан тэгээ нас барсан чинь дүү нь гуниглаад тэгээ хамгийн сүүлд нь тэр гал тавьсан хүний байх гал тэр нь тэгээ багш нь байсан чинь тэгээ бариад тэрийг тэгээд маскыг яагаад дүү мартчихлаа. Мартчихлаа. Тэгээ энэ хүүхд гэхдээ бүр ингээд шууд киног ярьж байгаа спойлер даачих юм. Я. Зөв дээ. Ва и. За харуулах юм. За, арга баригаарай. Нэг ийм робот байхгүй юу? Гэтэ би Big Hero тийм шүү дээ. За, 1 2 3. Робот. Робот. За, Big Hero 6 байсан юм аа. Нэг цагаан хөвсгөр биетэй. Аа, нөгөө тэвэрш бүүрэлээ. Тийм. Илээ Тубаши ахын нөө Тубаши Табаши лөө. Big Hero 6. Тий, Big Hero. А Такаши. Такаши шүү. Нөгөө аав нөгөө нэг шорон дараад байдаг. Ямар хүн цэдэр. Шо шо. Том мангас нэ. Чинд охин нэрдэг өстө яаж ирдэг лээ? Нэг мориор дахиад ирнэ. Нэг Окей. нөмөрцөө. Тэгээ морьтой. Морьтой. Тийм үү. Тэгээд аав нь өөрөө. Тэгээд нөгөө том мангас нь А мангас юм уу? хамт нөгөө охин нь нөгөө нэг хамт орой хоол идэв. Үзүүлсэн юм бэ. Аа, олчихсон. Тэр мангас дараа нь хүн болдог л. Дараа нь хүн болдог. Тэгээ дараа нь Одоо л болсон шүү дээ. Тэгэхэд энэ тэр юу байсан сонсох. Хүн чинь хайртай болоод. Солонгос кино бол. Тэгээ лаа лаарэ тэгээ цаг яриад. Аа, сая кинонд гарсан шүү дээ. Нэг юм асаацсан. Тэгээд цаг ингээд хөлөөд Тийм үү. Сая бүр аймар гоё хинт болчлоо тэглээ. Би ч мэдэхгүй. Жижигхэн нэг цаг байсан шүү дээ. Нэг тэгээд жижигхэн нэг Хараад би юмыг сонсохоос илүү бүр идүүр хэлж найзууд юм. Энэ тодорхой болчихлоо. Аймар их ярилцсан байж тээ. Нэг цэцэг байдаг улаан цэцэг байдаг. За окей. Гэхдээ яг нэрийг юу гэдэг лээ? Март. Наа чи биш. Тэр жоохон бодоодгай. Мэдэхгүй байсараа таачлаа. Доотлынхан шүү. Бүтэн нэрийг бичиж. Өө. За би мэдэхгүй байлаа. Аа. Гэхдээ би арай яарчжээ. Ямар нэгэн Миязаки гэж бодсон байхгүй. И. Е. Зохиоч. Юу лээ? Beast ямар юм лээ? Beauty and the Beast. А тий Beauty and the Beast шүү дээ. Зохиоч. Чи хэдэн он? Тэгсэн аав шоронд ороо. Хүүхдүүд имжлэг үзсэн чинь ахиад бүгд нь үзмээр санагдчихлаа шүү дээ. Мартсан байна уу? Мартсан байна уу гэж эхэлдэг. Нөгөө хүмүүс тэгээд I feel the same. Аа таацуулаад тэгээд За нөгөө дотгошоо нэг аалзны тор торны аалзны тор шиг юм оруулаад тэгээд гараа ярьж байгааг нэ. Бүгдэн дээр ингээд хөнжилтөө наасан ч ингээд хөнжилт нь наалдаад тэгээд ингээд гараа суул тавьсан ч гэсэн удахгүй. Кинон дээр бол Чи таасан уу? тавигдана л даа. Амьдрал дээр яг бол Амьдрал дээр бол Харцсан уу? Яг шууд. Ба И. Е. Аа, хүй. Spider-Man уу? Yeah, Spider-Man. За Баярлалаа. за баярлалаа. Ее. Дөрөв урт. Аа за За баярлалаа. баяр хүргэе. Зүүн гартаа хүчтэй. Тий 44 төмөр яасан юм. Мянган шулам хүлдээдэг. Цомоо. Манайгаа тоолсон уу? Манай ялагч. За баяр хүргэе. Ингэж нүдээ долир болгож сууж муугаа тий. Эхлээ сууж байсан. Мартцсан байна уу гэж. Spider-Man, Spider-Man. Where you been? No, that's what spider can. Тэгээ жангарыг тааргүй тэгээд хоёр өөрсдөөсөө ичиж байна уу? Тийм би бол ичиж. Харин тийм яг Монгол юм дээр бүр ингээ унганд орчихлоо шүү дээ. Монголоо алдлаа. Аа Монголоо алдсан юм л. Джон Сноу биш. Аа ямар хөөрхөн. Гоо энд шүү дээ.